Хай хай, энэ удаагийн бичлэгээр 99 одоо тань тоглоно. Part 2 ийм болсон. За, энийг ийш ийш, what, яач ийш хийсэн. За, бас би ийм буутай болсон. Янзын буутай болсон байгаа. Тэгээд дээд талд юм байл. Буудаагүй байна. Яагаад? Хүсэж хүлээ. Өлсөж өгөх юм байна. Хоолоо идье. Өлсөж өгөх юм байна те. Хоолоо идье те манайхаа. Бла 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 бла, юу юм бэ? What the fuck, хэрэггүй олгоо. За, алцсан алцсан. Хүрээд ир. Хаана? Хүрээд ир. Би энэ хүн зоригтой чоно цэцэг халддаг юм аа. Хүрээд ир. Та бүхэндээ хүлээч. Ямар ч damage гүй юм шүү. What, дахиад байхгүй шүү дээ. What, damage нь ямар муу. За, яах вэ? Ялалт. Манай тал. Йоо, янз ялцглаа шүү дээ. Одоо энийг шатаа. Энийг шатаж болдгоо юм шүү дээ. Энийг буудаад үзье л дээ. Янзын гоё бууд болсон. Гэхдээ хэдүүлээ чи пиццелтэй. Мач юм тэр юм шиг намайг дагаад юм. Цаашаа явахгүй яасан юм. Тэр ариг руугаа явчих юм уу? Зайлчи, зайлчи. Тэр юм шиг. Манай дэлхий дээр зайлаач чи. Би нэр өсөх юм байна. Жо жо жо. Тэр хардаа тэндээс би одоо энэ бууг олсон гэж байна. Энэ буу бас хэрэгтэй, хязгааргүй сүмтэй юм байна. Гол хэрэгтэй юм. Тэрнээс бол damage мэнэж нь худал юм байна. Үгүй бороо орчиж байгаа юм уу? Авдарс авч байхгүй. Авдарс авч тийм. Яаж яахад нь би юу л гэхдээ юм цуглуулах шүү дээ. Энэ сүхэн жоохон худ юм аа, худ. Энэ сүхэн жоохон худ болохоор тэгээд аймар хэцүү байна. Сүх худ байхаар тэгэл хэцүү байдаг шүү дээ. Сүх damage тэй хэм бол тэгэл болоо шүү дээ. Болоо л юм шүү дээ. Хэдий удаан хөгжих ч гэсэн болно шүү дээ. Эднэрийг хэрэг гоё хийдэг юм байж одоо. Аваа. Хэдүүлээ энийг аваад мод дутчихлаа. Нэг мод дахиад авах. Тэрэг ухсан тий, ухсан ухсан. Дараа хэдүүлээ энийг аван заяа. Энийг аваад тэгээ хүнсний асуудал шийдэгдэнэ. Би чи би энийг тавиагүй ямар л юм бэ? Мэ. За, би энийг аваагүй, тэрийг аваагүй, аваагүй. Энэ чинь зүгээр байшин юм байна. Хэдүүлээ жоохон ингэж явах юм байна заяа. Энэ хавиа тэгээгүй юм байна. Тэгээд энэ хавьчихсан, энэ хавьчихсан, энийг судлаагүй юм байна. Энэ судлагдаагүй байна. Энэ хавь судлагдаагүй юм байна. Ийшээ дараа хэдүүлээ ирнэ. За сая боллоо гэсэн. Буцъя та тий. Буцъя хэдүүлээ. Хэдүүлээ жоохон мах цуглуулахгүй юм бол. What? 7 хоног тэжлээ. Энэ юу вэ? За үзье л доо. One more. Мяу. Ай ай ай. Зэдлэг. Хариултанд нь одоо юу юу байх вэ? Нэг төмөр, хоёр мод байгаа мэн. Энэ минь хэрэгтэй шүү дээ. Ганцаар болохоор олигтой эвэлж чадахгүй нэ. Ганцаар болохоор олигтой тоглож олоолаа байвал янзын тоглож. Эхлээд хэдүүлээ энийг энэ орог 5 5 авч. Одоо нэг төмөр цуглуулах хэрэгтэй юм байна. Төмөр цуглуулах хэрэгтэй. Бог байхгүй. Жижигхэн байх. Нэг амьтан сураг. За дээшээ. Хоцоо. Хоолоо идэх гинэ. Яла. What, энэ яадаг юм бол? Аа за. Янз. За болиоч тий. Манай чон хаана би чоноо сургая, чон сургая. Аа чон энд. Юу ийм том мах? За ийм том мах би чиний мах. За чамайг алахаас өөр арга байхгүй юм тий. Чиний мах юу юм хэр юм? Энгийн юм биш. Яаж тийм том мах олох вэ? Энгийн туулайны мах юм болов уу? Тийм байх те үзье. За одоо өөр даалгавар өөр за. Ээ буруу дарсан шүү, буруу дарсан, буруу дарсан. А ингэм юм те. Ок ок. Дахиад заац. Өөр ч онол. Чоннууд нь яачдаг юм бол? Ашигт нэг чон. За. Би дараа чамайг алнаа заяа. Энэ 99 хоног хэцүү маа ядаж байхад. Болгох хэрэг байгаагүй шүү дээ. Өнгөрцөн, өнгөрцөн. Одоо нөгөө чамд голоод идэхгүй дээ. Май чон. Миний чон яасан бэ? А, миний чон энд байна. За, эзэн жоохон шарчихсан шүү. Шарчихсан, шарчихсан. Жоохон шарчихсан. Би маргааш ирээ чамайг сургаана заяа дахиад. За, энэ хүрээд 99 хоногийн маань part 2 нь дуусч байна. Тэгээ гарахаас өмнө лайк, sub дараад гараарай. За, баярлалаа. Bye bye.